Сайн байна уу? Энэ өдрийн мэндийг хүргэе. ИТҮ-ийн бүрэн дунд сургуулийн сагсан бөмбөгийн шигшээгийн тамирчин Гантэнгис байна. Миний хүсэл гэх юм бол 12 дугаар ангиа амжилттай төгсөөд ИТҮ-ийн их сургуульдаа хүний нөөц менежментийн чиглэлээр сурч оюутны багтайгаа нэгдэн амжилт гаргах юм аа. Миний мөрөөдөл гэх юм бол Монголынхоо дээд лигт орж дэд аварга байр эзэлж спортын мастер цолтой болох юм аа. Би өөрийнхөө бэлтгэлдээ зарцуулдаг цаг гэвэл 40-өөс 45 цагийг өөртөө зарцуулж бэлтгэл сургуультаа хийдэг. Харин зуны амралтаар 45-аас 50 цагийг өөртөө зарцуулж видео бичлэг үзэж өөрийгөө хөгжүүлэх тал дээр ажилладаг. Сагсан бөмбөгийн онцлог давуу тал нь гэх юм бол хүнд баг хамт олноор ажиллах ур чадвар, мөн IQ, дээрэс нь хүнтэй харьцах харьцааны соёл толгойнд нь сууж өгдөг. Сагсан бөмбөгөөр хичээллэх гэж байгаа хүүхэд залуучуудад хандаж хэлэхэд өөрийнхөө хүсэл мөрөөдөл зорилгодоо тууштай үнэнч байхыг уриалж байна. Баярлалаа.